Ингээл явах. Nice. Юу янзын шийдвэрлэж. Яг дээр үе. Happy birthday to you. Okay. 本日はみらい長崎ご幸運のご来店くださいまして誠にありがとうございます。 За, дэлгүүр хэсэг хувцас хэлсэн юм аа. Ханы. Аа. Нөгөөдөөсөө жоохон холдчих. Бөөндө нэлхээс. Оо. Ой, ямар ирээмэрэн газар вэ? Хэш явах уу? Ийшээ юу? Аа. Миний маш дуртай хэсэг байна. Гал тогооны хэрэгслүүд. Йоо, би ирээдүйд нэр гал тогоогоо үнэхээр уурлана гэж. Гал тогоо бол миний гэр ороо. Зүгээр гэрийнхээ гал тогоонд л амьдаръя. Бусдад нь хэрэг, бусад нь хэрэггүй. Тэгж боддог. Яг гал тогоогоо би бүр өөрөө яг чимэглэнэ гэж бод. Өөрөө бүх юм хийн. Бүгдийг нь өөрөө хийн. Хэн ч тэнд гар хүрэхгүй. Ямар тий. Нэг тийм монголчуу малгай харлаа. Тийм ээ, эко миний гутлнуудыг олж өглөө гэх. Эднэрийн хүмүүсээ жоохон өндөр бол гэнэ. Яана аймар харагдаж байна. Йоо ёо. Аллаа штэ. Хүн цохивол бараг илэн хүн цохилт очихоор байна. Энэ их юм. Йоо. Япончууд ингэ намхан мэдээд байгаа байхгүй юу? Уу аа. Аа. Уу. Тийм ямар гоё. Тийм ээ, эцэст нь би өөртөө зөх малгай оллоо. Аа, cool. Аа. Би юм хоёр эвэр авлаа. Ямар хөөр харагддаг. Одоо ингэ явна. Аягүй хөөр харагддаг. Уу. Эко. Оо, эко ч.どこに? А. Энэ араа. Ингэ явсан чи хүмүүс ямар хараад байна. Тэ хамаагүй. Би л гоё. За, энэ дэлгүүр бол алхны. Хоо. Вау. Вау. Зөө зөө. Энэ ихтэй жинхэнэ өвөрмөц дэлгүүр байна. Өвөрмөц. Битүү өнгө яг нэг казак гэрт ороод ирсэн юм шиг санагдчихлаа. Юу. Эсвэл шашны нэг эдлийн дэлгүүр юм шиг монголоор тайлбарлавал ш. Яг тийм санагдчихсан нааж. Оо за. Гоё юм аа. Оо. Аа, бас шашны эд зүйл байх шүү. Гэхдээ энэ яг Энэтхэг дэлгүүр юм шиг байна. Энэтхэгүүд чинь заан шүтдэг лөө юу лээ? Бурхны дүр аюу зааны хэлбэртэй юм шиг. Окей. Аймар ш. Наа яаж хэр авсан гэж бодож. Соророо. За, одоо энд нэг бичлэг хийхгүй түрүүн бичлэг хийж мэг аймар явж байсан чинь намайг зураг дарж болохгүй шүү гэд хэлсэн. Тэгээ одоо бас намайг зураг дарж болохгүй юм шүү. My baby, my Valentine. Yeah. Temperature dey rise. If you leave me, I could die. I swear. You are like the oxygen I need to survive. I'll be honest. Your love ain't it totally me. I am so obsessed. I want to chop your nkwobi. Ule, your body dey waka me shi. Ule, open up, make I see. Ule, you're my love quantity. If you make a bad man sing, oh, ah, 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 ah. За орой болж орой болтол дэлгүүрлэсэн байна. Одоо идэх юм авцгаая. Тэгээд харъя дөө. What's next? Тийм бас юм юм. Мэдэхгүй нү? Мэдэхгүй гайгүй л шүү дээ. Инээс чи яг муухай байг болчихсон шүү дээ. Манда янжуура. Амжаа амжаа бүлэг. Гэтэл өөр бус гэтэл өөр бусын гэтэл бостон нэг хэрэг зөв хариултан машины зүгээр чам хайртай. Эхлэл мэдрэгдээ эндээс бүх зүйл эхэлсэн зон өгөл үргэлжилсэн зүгээр л чамсан. Нас насны ангиллаараа дуугаа тавьж байна. Аава манай аава айгуу сонссон шүү дээ. Яаж вэ? Энийг сонсолтоо. Миний хөшөө юу нэгж байгаа. Чамд хайртай гэж хэлэхгүйгээр зүрхэнд чинь хайраа би мэдрүүлнэ. Мэдэрсэн тэр хайрынхаа хариу миний хүрдэн ич надад шивнээрэй. Чи над руу яриа чамтай уулзмаар байна гэж надад хэлсэн. Дотроо түүнийг би их гайхаж байсан ч дуртай аргагүй би яваад ойдсон. Намайг очиход чи өөр булан байсан. Мөчөн харин хайрын харцаар дүүрэн байсан. Тэр л харцан чинь би итгээд өрөвчтөн тоглох болсон. Чамд би хэлье хайрын хавц чинь нэг л өдөр өөрчлөгдөөд бараг дармаар хүйтэн болчихсон. Чиний эзнийг би хуйлдмаар чамдаа тэврүүлээд. Окей. За, би гэртээ ирсэн. Нөгөө нэг ивэртэйгээ л явна. За. Тэгээд өнөөдөр юу авсан. Тэгээд Монгол мөнгөөр хэдэн төгрөг болсон болон би өөрөө хэдэн төгрөг хүрчээд ирсэн талаараа ярья. Окей. Тэгэхээр энэ нэг ойролцоогоор 470 мянган төгрөгтэй гарсан. За, тэгээд юу авсан бэ гэхээр энийг авсан. За, энэ аймар хөөрхөн бас. Одоо бас нэг хүйтэрч байгаа учраас тэгээд маам үзчихээвэл бид улайхан юм авсан шүү. Дандаа наваа нэг юм авлаа гэж загнаад тий. Энийг авсан. Энийг нэг 1990 yen гэхээр хэд юм бэ? 60 40 46 мургаан хавьцаа байх. За, нэг тэр хавьцаа авсан за. За, энэ цаанд энэ бутал. Тэгээ энэ дээр харж байгаад би урт юбка авъя гэж бодоод тэгээд энэ юбка авсан байхгүй юу. Ийм хөөрхөн урдуураа юм оноотой за юу. За, энэ юбка болохоор хямдраад 990 мянган гэхээр нэг 23 мянган төгрөг за юу. Болсон. За, тэгээд энэ хоёрыг авсан. Тэгээд яг хувцас нь бол ингээ болцоо угаасаа ахиж хувцахгүй гэж бодсон. Тэгээд одоо хүйтэрч байгаа учраас амис авсан. Найзлуудтайгаа хос амис авсан. Үу. Яас. Тэгээд ингээд энэ гурван амисыг бас нэг мянган бас нэг 23 мянган төгрөг за юу. Тэгээд гол сайхны юмнууд авсан. Маск авсан. Нөө юм маань дуусчаа. Шампунь ангижруулагч хоёр маань дуусч байгаа учраас нэг бас нэг жижиг авсан. Тэгээд окей, дотор хувцас авсан. Нэр Японы дотор хувцсууд аймар гоё байдаг шүү дээ. Даун. Би ерөөс даун дотор хувцас хэрэглэдэггүй байж байгаад ирээд хэрэглэсэн чинь аймар таалагдаад тэгээд тэрнээс хойш дандаа даун дотор хувцас хэрэглэдэг болсон. Энэ дотор хувцсыг авсан. Нэг ут идэх юм авсан. За, ингээд нийтдээ энэ евро авсан. Хөөрхөн санагдаад ингээд нэг би өнөөдөр нэг 8000 гэхээр нэг 150 мянга төгрөг хүрчээд иржээ. За, тэгээд 20 мянган яваад 20 тавьсан. Тийм, тэгээд нэг 12 мянган тий буцаж ирсэн байна. Тэгэхээр бас гайгүй маш бага зарлага гаргасан гэсэн үг. Аймар тий. Тийм бай. За, нэг тиймэрхүү явж байгаад ирлээ. Тэгээд эрүүл мэндийн даатгалаа төлөх байсан боловч эрүүл мэндийн даатгалаа төлж чадаагүйгээс бусдыг нь бол хийсэн байна. Тэгээд удахгүй Хэллоуин болох ч учраас энэ хөөрхөн санагдаад авсан. Тэгсэн чинь миний зүгээр явж байсан чинь нэг дэлгүүрийн худалдагч намайг бүр кавай гэж ямар хөөрхөн наадахаа яаж тогтоосон ингээ би бүр ингээ зааж гэсэн чинь энэ ингээ хавчаартай ингээ хавчаартай ингээ хавчаардчихдээ энэ нэг эвэртэй аймар солгоо харагдчих тий. Хавчаарчдаг гэдэргээ би бүр харуулсан. Аймар хөөрхөн харагдсан юм лээ. Надад ч гэсэн аюу таалагдж байгаа. За, нэг иймэрхүү байлаа. Тэгээд дараагийн влогоор дахин уулзъя. Баяртай. Ямар хурдан орж ирээд гэл дуржигнуулчихваа тий. За.